одоогоор Солонгос улсад хувийн бизнес эрхэлж байгаа. Ер нь одоо нэг 4-5 дахь жилдээ бизнес эрхлэе явж байна. Тэгээд яг энд яг юу хэлхийг хүсэж байна гэхээр би яг тухайн нийгмийн харилцаанд ороод төрийн албан одоо яваад энэ бүхэл одоо энэ харилцаанд ороод явж байгаагийн хувьд байнга л ингээд Монголтой харьцуулагдаж байгаа юм л да. Яалч хөл өөрийн ирэхгүй л ингээд харьцуулдаг. Тэгэхээр цартхлын үед одоо Солонгосын засгийн газраас жижиг дунд аж ахуйн би бол одоо жижиг дунд аж ахуйн нэртэй орж байгаа шүү. Тэгэхээр яаж дэмжсэн бэ гэхээр зөвхөн миний хувьд ингээд шатаралт дараалтайгаар нийтээ эхлээд 1 сая оны дэмжлэг үзүүлсэн. Дараа нь 3 сая оны дэмжлэг үзүүлсэн. Хамгийн сүүлд нь 7 сая оны дэмжлэг үзүүлсэн. Тэгээ энэ нь болохоор би ямар нэгэн одоо даргын танил байх албагүй татвараа яг цаг хугацаанд нь төлсөн байх хэвээр. Тэгээд манай одоо аж ахуйн нэгжийн татвар төлсөн байдлыг хараад одоо яг үйл ажиллагааны явуулж байгааг хараад ингээд ерөөсөө тэнд би ямар нэгэн одоо бичиг баримт бүрдүүлэх шаардлагагүйгээр ингээд бүх зүйл ингээд цахимжтсан. Тэгээд маш ойлгомжтой тодорхой ологдчихсэн. Тэгээд тэрийг авч явахтаа бас бодож байгаа. 50 сая хүн амтай томоор. Тэгээд би бол тэр дунд маш жижигхэн нэг бизнес эрхлэгч. Гэтэл тухайн улсад одоо хууль дүрмийн дагуу үйл ажиллагаа явуулж байгаа бол ямар нэгэн одоо ялгуурлах юм уу тийм ийм байдгүй байна. Бүх зүйл одоо тэгш үйлчлэлт юм байна гэдгийг харж байгаа. Яг адилхан одоо үйл ажиллагаа явуулж байгаа хэрнээ татраа яг одоо тайлан тоцоогоо гаргаагүй ч юм уу ийм хүмүүс болохоор олгохдохгүй. Тэгээд тэр нь бас ер зүгээр гар утсан дээр ямар нэгэн юм мэдээлж бүлэхгүйэр зөвхөн аж ахуйн нэгжийн дугаарыг оруулахад л олгохдох боломжтой боломжгүй гэд ингээ харагдчихсэн. Тэгээд эндээс сарахтаа ингээд ер нь бол ингээд төр маш ингээд жижиг аж ахуйн нэгжүүдтэй маш сайн дэмждэг юм байна. Тэгээд бүх зүйл нь шударга явагддаг юм байна гэдгийг харж байсан. Тэгээд тэгээд дээрээс нь дахиад сөүлхтийн захиргаанаас нийтдээ хамгийн дээд нь 300 сая воны хөнгөлтэй зээл хүртэл олох юм төцлийг тухай хэд авчихсан. Тэгээд миний хувьд бас өөрийнхөө хэмжээнд тодорхой одоо мэдээ зээлч хэрхийн хэмжээнд зээл авсан. Энэ зээл нь болохоор жилийн 1.8%-тэй. Тэгээд эхний 1 жил нь болохоор хүүгийн төлбөрөөс бүрэн чөлөөлөгдсөн. Хүүгийн төлбөрийг нь сөүлхтийн захиргаанаас төлөгдөхөөр тэгээд 5 жилийн хугацаатай ийм зээлийг олгосон. Тэгээд энэ нь одоо ямар нэгэн гадаад иргэн байх нь бол хамаагүй. Тэгээд ер нь бол дүрм журм маш тодорхой хэрэгждэг юм байна гэдгийг харж байсан. Тэгээд Монголтай холбоотой бизнес эрхэлж байгаа. Яг одоо шигтрээд гээд гадаад худалдаа тэгээд ачаа тээврийн юм уу ажиллагаа явуулдаг. Тэгээд яг цар тахлын үед бол Монголд бол бүх юм зогсоод тэгээд хэдийгээр би одоо тухайн оронд ингээ хэвийн үйл ажиллагаа явуулж байгаа. Солонгосын улсын хувьд ямар нэгэн байдлаар хязгаарлалт тогтоогүй. Тэр байтугай гудамжинд зарж байгаа хоол зарж байгаа нэг гудамжны хоол хүртэл хэвийн одоо цар тахлын үед яг явагдчихсэн. Аж ахуйн нэгжүүдэд жишээлбэл одоо питенси үйл ажиллагаа явуулдаг юм уу? Саун гэх мэт одоо зайшгүй нөгөө өвчин одоо тархах нөхцөлтэй ийм аж ахуйн нэгжүүдийг бол бүрэн одоо үйл ажиллагааг нь хязгаарлаад тэгээд төрөөс тэр үйл ажиллагааны алдагдал гээд нэлээд одоо өндөр хэмжээний нөхөн төлбөрийг олгож ийсэн. Гэтэл ингээд Монголд ингээд цогсон байдалд ороод тэгээд тухайд яг мэдээж дахиад бизнес одоо менежер өөрчлөх одоо шаардлагатай болоо. Тэгээд Европын Холбооны улсаас хүнсний бүтээгдэхүүн импортлоод Солонгосын зах зээлд гаргаж утсан. Тэгээд дахиад харьцуулж байгаа нэг би Солонгос улсад анхудаа л импорт хийж байгаа. Гэтэл би Монгол руу л өдөр бүхэн импорт хийдэг. Байнга нэг контейнер чингэлэг тээвэр орж ирдэг. Гэтэл тэнд ямар нэгэн хил гайл хяналт төрн дээр ямар ч хүндрэл байхгүй. Тэгээд төрийн байгууллагын үйл ажиллагаа бол үнэхээр ингээд мөр төгс явагддсан байна гэдгийг харж байсан. Тэгээд одоо өчтөрч гисэн би галийн талбай дээр зогсож байгаа дэрсэн. Тэгээд манай галийн нөхцөл байдал бол бизнес эрхлэгчид маш хүнд. Ямар ч шударгаар явах боломжгүй, шударгаар явсан заавал нэг ноо гарахыг хүсдэг. Тэгээд гарахыг хүсдэг. Тэгээд өчтөр зүгээр айгүй ингээд жишээ юу яаж байгаа. Манайх чинь карго үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд одоо хов хүмүүс Солонгост ажиллаж амьдарч байгаа хүмүүс бид нар очиа нэг ар гэрийнхэнд л одоо хувц унар юу гэдгийг тэмэрхэмнүүдэд явуулна. Тэр тэрийг бүгдийг задлаж үзэж байгаа нэг хайрцаг болгоны. За задлаж болно мэдээж галийн байгууллагын үүрэг тэр бол ажлын одоо шаардлага. Гэтэл нөгөө нэг хэрэглэгчэд бид нарт юу гэж үздэг вэ гэхээр
ягаад нөгөө задлцсан байгаа юм? Бидний ачааны бүрэн бүтэн бодол байдал алдагдж байна. Та нар ягаад задлцсан байгаа юм? Гэхдээ одоо бид нарт маш одоо ингээд бүр тэр чинь олон хүний ачаа явж байгаа. Тэгвэл амар үйл ойлгоцтой үзтэй баг. Тэгвэл гайлын байгууллагаас би ганц л юм өссөн. Гайл задлсан юм чи скотч наагаад өчхөө. Хин ч одоо ямар ч хэрэглэгч энийг ингээд те скотчийг ингээд гайлын байгууллага шалгасан юм бэ? Танай скотчийг харах юм бол ингээд хувь хэрэглэгч хүлэн скотч байхгүй гэж байгаа байхгүй. Тэгээ амар жижигхэн асуудал төр тэгээд гих мэтлэн ингээд аюу олон ингээд нөгөө нэг жижигхэн ирнэ зөвхүүлж болох юм асуудлууд ингээд шийдвэрлэгдэхгүй юмнууд маш олон байд юм байна. Тэгээ би өнөөдөр гайлын 18:00 хэдглээ тэр уцруу би гомдол гаргана гэж бодоод ядаж та нар скотчтай болооч. Шуудангийн гайл дээр бол скотч нь байдаг. Нисхийн гайл дээр бол скотч нь байдаг. Гайл мэт мэдээж чигүүрхийн дагуу шалглаа гэхэд тэрийг наагад өгчдөг. Хотын гайл дээр бол тэр нь байдгүй юм байна. Тэгээд ингээд хэрэглэгч үйлчлүүлэгч бидний хооронд бол энэ амар том зөрчил болдог байхгүй юу? Хүмүүс ягаад миний ачааны бүрэн бүтэн байдал алдагдсан байгаа? Ягаад та нар шалгаж онгойлгосон байгаа юм? Ийм асуудал үүсдэг. Тэгээд чингэлэг дээр бол мэдээж одоо бүгд л бүх одоо бизнес эрхлэгчдийн хамгийн хүнд асуудал байгаа. Тэгээ одоо бол яг нэг хэсэг бол яг цар тахлын үед дэлхийн нийтлэл бол чингэлэг тээр ингээл бүхэл одоо бомтуудаар бүглэрл үүсчихсэн. Тэмжээний нөхцөл байдал одоо бол тэмжээний нөхцөл байдал хамаагүй хайрцан гуугай болсон. Гэтэл одоо замын үд дээр ирчээд 20-д ончоод контейнер авч чаддгүй. Гэтэл зарим одоо яг үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд юу гэж өгөхөөр үнэ нэмж байгаа. Тэгээ үнэ нэмж байгаа шалтгаана. Замын үдийн бүгдлэрлээс гаргахын тулд бид нар илүү үн төлж байгаа гэдэг. Тэгээ би илүү үн төлж байгаа гэдэг нь үгийг үгэж харж яах гэвэл хин нэгэн албан тушаалтанд авилга өгч нэг оруулж байгаа мó гэж хардж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ бид нар өөрсдөө дотооддоо шийдчих зэ замын үд дээр одоо яг энэ зай талбай нь хүрэлцдэггүй юм уу? Одоо чухам яг юунд байгаа ингээд бид нар өөрсдөө ингээд бизнес эрхлэгчдийг дэмжиж шийдчих боломжтой юм авас өөрсдөө ерөөсөө шийдэхгүй завсар шатамжлаг болгонд ингээд хүн сүртэл үсээд байна гэж харж байгаамаа. Тэгээд гарлаа амдуусан явдал баярлаа ярих юм. Зөндөө ер нь л Монголд ирээд удаагүй төр хугацаагаар ирсэн. Айгүй бухимдалтай байгаа. Жаахан бухимдал зурсан болоочлаарэ.